Өнөөдөр шүүх эрх мэдлийн болон хууль сахиулах байгууллагуудын мэдээллийн нэгдсэн сайт нээлттэйлээ. Энэхүү сайтад аливаа хэргийн материал цахим хэлбэрээр байршлах юм. E-Justice CGM-ийн мэдээллийн санал шүүх эрх мэдлийн болон хууль сахиулах байгууллагуудын ажлын уялдаа холбоог сайжруулах, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны менежментийг сайжруулах, хялбаршуулах цахим мэдээллийн тогтолцоог бий болгоно. Өөрөөр хэлбэл аливаа хэрэг маргааны зарим материал болоод мэдээлэл E-Justice CGM-ийн сайтад байршах юм. Ингэснээр хэргийн материал хаана хэрхэн шалгагдаж байгаа талаарх мэдээллийг иргэд хялбар аргаар мэдэх боломж бүрдэнэ гэдгийг албаныхаа хэлж байна. Мөн иргэд гомдол мэдээлэлээ цахимаар холбогдох байгууллагууд гаргах боломжтой болж байна. Иргэн хүн гомдол оруулж тухайн хариуцлагыг шалгагдчихад одоо тухайн өөрийнхөө хэрэг одоо гомдлоо хаана яваг одоо харах юм боломжийг нь бас бүрдүүлэх ийм зорилготоор энэ хийгдсэн. Хамгийн гол нь бид нар иргэдтэй зориулсан одоо гарцыг бий болголоо. Иргэдүүл зөвхөн мэдээлэл авах биш, мөн тэр өөрийнх нь холбогдсон хэрэгтэй холбоотой гомдол мэдээллийг бас цахимаар гаргаж болно. Энэ зүйлүүд одоо ерөнхийдөө бид нар өнөөдрөөс эхлээд туршилтын шугамар нээгээд эхэлсэн. За бас тодорхой хэмжээнд туршилтаар ажилуулад алдаа дутагдал гарах юм бол тэрийг нь засварлаад бас яг жинхэнэ байдлаар утгагүй ажиллагаанд оруулаад эхлээд явчихна гэж. Шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурор, газар цагдаагийн ерөнхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар хамтарсан энэ хүс систем нь эдгээр дөрвөн байгууллагад бүртгэгдэж байгаа мэдээллүүдийг хоорондоо цахимаар солилцох боломжтой болж байгаа юм а. Цагдаа дээр ямар нэгэн хэрэг очиход прокурор болон шүүх рүү шилжихдээ цаасаар шилжиж уддаг байсан бол цахимаар хоорондоо шилжүүлж түргэн шурх ажиллах боломжтой болж байгаа юм. Мөн иргэд өөрийн хэргийг ямар үе шатанд явж байгааг мэдээллийн санал руу орж мэдэж авах онцлогтой юм а.